Сайхан тааруулаад сийлээ зорцсон юм шиг л тийм ял ял хүлээлгэсэн байна. Тэ одоо нэгсэндээ би бол одоо бас юм улс төрийн тийм үү захиалга бол ялчгүй байна гэж харж байна. Одоо энэ сонгуул болно. Одоо энэ жилөө ирэх жилөө гэж байгаа тэ. Нэгдүгээрт энэ үеэр бол минь хүн бол торны цаана байгаа дуурч чадахгүй юм байна. Одоо сонгуул чинь нэг баахан л лөөрчт нэр дэвшин шүү дээ. Тэгээ одоо тэдний бузар улааг дуудах нэг том одоо ард түмний ам хэлний үзүүртэй чих болсон ийм хүнийг ингээ авчирч нэгдүгээрт. А хоёрдугаарт бол дараагийн одоо сонгуул болоход энэ хүнийг бол нэр дэвших тийм ирэхгүй л болж байгаа юм байна. Тэгээ тэрийг тэрэндээ хүрэхийн тулд янз бүрийн имийг л одоо нийлүүлж зүүж нийлүүлж яасан байна те. Консул байх үедээ гаргасан одоо сая 800 мянган төгрөгийн илүү цохолт чигж явах шиг те 750 мянган төгрөгийн тиймэрхүү баах юм нийлүүлээд ингэсэн байна те. Тэгээ одоо харамсалтай. Тэгээд ийм гарваас ийм одоо захиалгатай санаатай ийм одоо зүйл явуулж байгаа гэдэг нь бол тэгэхээр харамсалтай. Ард түмэн бол сохор биш шүү дээ. Ард түмэн бол харж байгаа байхгүй. Бүгдийг харж байгаа.